тортан гамбол гэдэг хүн ямар хүн юм бэ гэдэг ингээ харангууд ер нь бол нэг 40-50% нь за ингээд нийт мэдээллүүдийн нэг 95% нь заяа шууд одоо юу гэдэг нь тий улс төрийн холбогдлолтой юм мэдээлэл тэрнийхээ нэг 50-60% нь та ер нь бол нэг юм сөрөг талдаа ийм мэдээллүүд ихтэй юм. Тэгэхээр яг гамбол гэж хүн яг хин юм бэ та өөрөө тодорхойлохгүй. Сөрөг талын мэдээлэл гэдэг чинь мэдээж хэрэг нөгөө бизнес хийж байгаа хүн бол сайнэр хэлэхгүй шүү дээ. Тий. Аа зөвөр би чинь 1989 онд энэ Улаанбаатар хотод дэдэг зөвлөлтөө 14-р донд сургууль гэдэг сургуулийг төгсөөл бас яг л тэр цаг үед бүх юм задраал. Манай энэ нөгөө 10 жил үтсэн бүх онл мон социализм энэ бүх юм чи хутлаа болоод яг тийм нэг сонин завсрын цаг үед гарч ирчихсэн. Тэр үед тэгэл нөгөө бизнес гэдэг нэр томьёон дор нөгөө ярээн хэлээр ганцгийн 88 гэдэгт айдлах ингээл ийм бизнесийн хэлбэрээр яваад эцгийнхээ шаардлагын дагуу бас нэг дэд боловсролтой заавал байх ёстой гэдэг үднээс бас нэг хажуугаар нэг өөрийнхөө бас 10 жилдээ сайн мэддэг байсан, сурдаг байсан, сонгонд байсан Францлийн ангид бас хажуугаар нь яваал гадаадны дэд сургуульд. Ийм хэлбрээр явж байгаа л дараа нь нөгөө бизнесийн ажлын шаардлагын дагуу нэх одоо тэрийг мундаг одоо гүнзгий сурах гэж байгаадаа биш. Нөгөө ажлын өдөртмийн хөтлөлт энэ зүрийн одоо нэг санхүү, татвар янз бүрийн тооцоо тайлан янз бүрийн юм дээр л одоо шаардлагын дагуу нэгтлэн бүтэх бодох бүртгэлээр би санхүү эдийн дээд сургуульд суралцсан. Холбооны бүднээр Герман улсад бас маркетинг менежмент гэдэг эдийн засгийн ерөнхий энэ ойлголтыг бас авахуднаас бас нэг Герман засгийн газрын тэтгэлгээр Герман улсын засгийн газрын тэтгэлгээр нэг тийм азар бас нэг миний нэг ах маань хөөцөлтөч намаа оруулж одоо би нэг тийм сургалтанд бас явж ирээд за мэдээж хэрэг нөгөө хүний өөрийн хэл хязгаар бас өөрийн туршлага өөрийн бас нэг мэдэх чадах харилцаж нэвтрэлцэж чадж байгаа хэлний мэдлэг дээр суурилагддаг. Би өөрөө зөвлөлтийн орс 10 жил төгссөн болохоор унган орс хэлтэй. Би өөрөө шаардлагын дагуу англи хэл бие даас сурж исэн. Би герман сурж исэн болохоор би герман хэл сурсан байсан. Би франц хэлтэй. Гэх мэтчлэн энэ нөхцөл байдлууд байна бол бас нөгөө дэлхий дээр өөрийгөө бас нэг чөлөөтэй хэл хязгааргүй янз бүрийн бизнест илэрхийлж оролцох тийм ээ боломжийг бол гаргаж өгч байна.